За хөгжиж буй орнуудад үйлдвэрлэл экспортыг төрөлжүүлэх тэр дундаа бүтээлч үйлдвэрлэл зэрэг доктортой өсөлтийн шин салбаруудад дэмжлэг үзүүлэх байнгын хэрэгцээ байгааг хүлээн зөвшөөрч байна. За соёлын бүтээлч үйлдвэрлэлд соёлын өв, утга цохол, лам хэвлэл, дүрслэх урлаг, дуу өгжим, тайзны урлаг, кино, дууд өрсний урлаг, хэвлэл мэдээлэл, хувцас загвар, архитектур, дизайн, дижитал инновац, контент маркетинг зэрэг сурталчилгаа гэсэн 12 дэд салбарыг хамруулж үзэж байна. Соёлын бүтээлч үйлдвэрлэл тэр дундаа одоо энэ бүтээл сэтгэлгээ за тэгээд хүний оюун санаанаас үүдэн гардаг энэ урлаг уран бүтээлийн дэмжин хөгжүүл соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхний шаардлага одоо бидний өмнө тулгамдаа тулгараад байгаа гэсэн үг юм а. За энэ хүрээндээ Монгол улсын урт болон дунд хугацааны хөгжлийн бодлогот улсын хөгжлийн тэргүүлэх чиглэлүүдэд тодорхойлохдоо бүтээлч үйлдвэрлэл тэр дундаа соёл урлаг, кино урлаг, дуу хөгжим, дизайн, архитектурыг хамруулахыг зааж, улмаар үндэсний агуулгатай инновацийн гэсэн соёлын бүтээлч үйлдвэрлэл инновацийн салбарыг хөгжүүлж, Монголын одоо брендийг бий болгож, соёл урлагийн одоо эдийн засаг нийгмийн үр өгөөжийг нэмэгдүүлэхийг заасан байгаа юм аа. Тэр энэ суур одоо эдийн засгийн асуудлуудыг шийдэхэд бол бид нар хөгжлийг хязгаарлаад байгаа яг гол зангилаа асуудлуудаа тодорхойлоод үүнд бол эрчим хүчний салбар, цэвэр логистик, бомтын асуудлууд байна. За дээрэс нь төрийн бүтээмжийн асуудал давхар давхар яригдж байна. Тэгэхээр энэ эдгээр 3 миний сая дурдсан асуудлуудыг бол бид шийдснээр зөвхөн одоо бас эдгээр салбаруу төдийгүй эдийн засгийн бодит салбар, дээрэс нь соёл соёлын бүтээлч үйлдвэрлэлийн салбар орон нутгийн хэмжээнд бизнесийн орчин сайжирч ингэж хөгжих юм боломжийг бол бүрдүүлж байгаа. Бүтээлч үйлдвэрлэлд салбарын хөрөнгө оруулалт холбогдох хууль эрх зүйн орчныг хөгжүүлэх, эдийн засгийн өсөлт, инновацийг дэмжих, бүх нийтийн үр бүтээлтэй хөдөлмөр эрхлэл, зохистой хөдөлмөр эрхлэлд тэгш бус байдлыг бууруулах бусад мэдээллийг бүрдүүлэхийг нэг шаардлагатай байгааг онцоллоо.